Сайн байцгаана уу? Үйлс номны 4-ийн 4 дээр харин үгийг сонсогчдоос олноор итгэсэн ба тоо нь 5000 орчим болжээ гэсэн байна. Диваажингийн хаалга жүжиглэсэн хөтөлбөрийг зохион байгуулсан нийт пастор ахлагч нар үйлчлэлүүддээ талархаж байна. Та бүхний зохион байгуулсан хөтөлбөрөөр дамжуулан олон хүн Христийг хүлээж авсан гэдэгт итгэлтэй байна. Ариун нийгэмлэгийн зүгээс ч гэсэн 3000 орчим шинэ гэрээ дуулал сургаалт үгс бас Иохан номыг тараалаа. Ингээд Диваажингийн хаалга тамын гал гэсэн энэ сайн мэдээний тоглолтод нийтдээ 2 өдрийн турш одоо бараг 8000 гаруй хүн оролцож байна. Өчигдөр болон өнөөдөр ирсэн маш олон хүмүүс өнөөдөр Христийг хүлээж аваад зогсохгүй мөн бас түүнийг илүү танин мэдэхийн тулд бас ингээд шинэ гэрээ Библитэй болж байгаад маш их талархаж байна. Энэхүү Библийг уншсан хүмүүсийн амьдрал өөрчлөгдөн шинэчлэгдэх болно гэдэгт итгэж байна. Энэ үйл ажиллагааг дэмжиж, тийм ээ, Библиэр тусалсан та бүхэнд маш их баярлалаа. Ингээд Бурханд бүх алдрыг өргөж байна. Хамтран ажилласан үйлчлэлүүд, пастор ахлагч нар, үйлчлэгч нар, сайн дурынхан та бүхэндээ маш их баярлалаа. Эзний үгийг хүн болгонд хүргэхийн төлөө цаашдаа хамтран хичээцгээе.